Монгол баяраас их юм алга. Яг ойрхон эргэл олчих гэсэн. Цагдаагийн байгууллагаас уусан бол бүү жолоод нэгдсэн энэ шалгалтыг улсын хэмжээнд зохион байгуулан ажиллаж байна. Согтуу тээвэрлэж жолооч болохгүй гэдгийг мэдж байгаа үстэй. Бид одоо хууль ёсны дагуу ингээл ах юм аа хариуцаад ингээл явна шүү дээ. Иргэд архи сутруулах ундааны зүйл хэрэглэсэн үедээ жолооны ард сууж гудан зам хөдөлгөөнд оролцох зөрчлийг гаргасаар байна. Явахгүй юм. Та чи үлээж чадахгүй юм. Энэ үлээхгүй мэн үү? Чадваргүй мэн. За дуудлагын жолооч дуудлага болж байсан. Бай бай. Тэгээ яваад байна. Үүдэн дээр энд байгаа болохоор л Осол гаргасан бол яах вэ? болдог. Идэвхтэй байна. Цэлтэй байх болдог. Нэг бүхэл 100. Та бүхэн бас цагдаагийн байгууллагатай хамтран ажиллаж энэ төрлийн зөрчлөлтэй тэмцэхийн тулд 102 дугаарын утсанд мэдээлж тус гэмт хэрэг зөрчлөөс урсан сэргэж хамтран ажиллах цагдаагийн байгууллагаас хүсэж байна. Ой би л бас юм да. Одоо манугаар. Гоо би үлээх. Согтууруулах ундааны зүйл хэрэгсүүдийг тээвэрс жолоож байгаа юм зүйл байдал бол таслан зогсоох чинь бид нар энд ажиллаж байгаа шүү дээ. Тийм ээ? Ард иргэдийн амгалан тайван байдлын төлөө.